ABC2 MC онгоц хөөрснөө гинт яагаад осолдох болов? Аа болчихсон шүү дээ. Зөвшөөрөл өгөөгүй л дээ. Онгоц осолдсон шалтгааныг яагаад нууд болов? Цензургүй сурвалжлах үннийг хайж юу? Цензургүй сурвалждаг үннийг хайна. Ан хоёр осолдсон нууцын мөрөөр. Ердөө хэдхэн хоногийн өмнө буюу 6 дугаар сарын 2-ний өдрийн баасан гарагт 15 цагийн орчимд Чингис хаан олон улсын нисэх буудлаас хөөрсөн TVC2 MS загварын буюу бидний хэлж заншсаар Ан хоёр онгоц 80 метр өндөрт хөөрөөд гинт унаж далавч нь хуурч осолдсон хэрэг гарсан билээ. Гэвч үүнийг иргэний нисхийн ерөнхий газрын бүх дарга нар мөн Монголын иргэний агаарын тээврийн төрийн өмчит компани зүгээс зүгээр л осолтын буулт байсан юм. Сүржигнэх хэрэггүй гэсэн мэдээллийг удаа дараа хийсэн. Гэвч байдал огт өөр байлаа. Эрх баригчид юг нуусан байна? Ан хоёр осолдсон нууцын мөрөөр. 6-р сарын 2-ний өдөр Чингис хаан олон улсын нисэх буудал. Цензургүй баг онгоц унсан мэдээллийн мөрөөр холбогд халан тушаалтантаа уулзах гэсэн боловч дарга нар нь наад хүмүүсээ явуул, дотгошоо битгий нэвтрүүл, гарга, намайг байхгүй гэж хэл хэмээн мэдээлэл өгөхөөс илт зайлсхийлээ. Энэ талаар биднэрт ерөөсөө та нарыг оруулах гэсэн мэдээлэл өгөөгүй, тийм ямар ч шийдвэр өгөөгүй байгаа учраас тэрийг эрхэх хүлээж байгаа. Бид нар шийдвэр өгөө, та нарыг оруулахгүй гэж. За энэ нөгөө ээлж яхлагч батлах гэж хүмүүн үү та? Ээлж яхлагч батлах гэж хүмүүн үү? Телевизээс хүүрсэн тантай уулзахсан гэдэг хэ? Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудлын буян тухагийн зурус газар даан хоёр онгоц нисэх гэж байгаад осолдсон гэдэг мэдээллийг авч бид энд шуурхаа сурвалжлагаар ирсэн. За мэдээллийг авахд бол энэ бол Монгол Ардын намаас нэр дэвшигч Мэй Гомбын инх болдын сурталчилгаанд нисэх ёстой 70 сумаар нисэх ёстой байсан Ан 2 онгоцыг нисэх зөвшөөрөл өгөөгүй байхад дээрээс дарга нар хүчээр нисгсэн учраас нисэх буудлын дээр осолдсон байна. Бид бол нисэх буудлын дээр осолдсон онгоцны зургийг авсан. Гэвч өнөөдөр ийшээ ямар ч сэтгүүлчиг бити оруулах, дарга бити оруулах гэсэн үүрэг өгсөн гэдгээр бидний бүх сурвалжлагыг хааж байгаа. За та бүхний харж байгаа нисгийн аюулгүй ажиллагаа хяналт зохицуулалтын газрын жижиг дээр ирж даргатай нь уулзаж мэдээлэл авъя гэсэн боловч сая уцаар манай дараа хэнийг ч битгий оруул гэсэн. Бид ингээд энэ тухай сурвалжлагыг шуурхаа хүргэнэ. Ан 2 осолдсон нууцын мөрөөр. Иргэний нисхийн ерөнхий газрын удирдлагууд болон зам тээврийн яамных нь онгоц унсан үйл явдлыг яагаад нуух болов? Энэ онгоц хааша хэний зөвшөөрлөөр нисэх гэж байгаад унсан бэ? Хариулт нэгсэн асуултын мөрөөр бид дараах мэдээллийг олсон юм. Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудалд хөөрөөд 80 метрийн өндрөөс унсан TVC2 MS загварын онгоц нь Монгол Ардын намаас ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Мэй Гомбын инх болдын орон нутгад дахь сурчлагаанд нисэх гэж нислэгийн графикан гаргасан байгааг та бүхэн харж байна. Газрын зургийн дээд өнцөгт агаарын тээврийн залшгүй үйлчлэгээ хүргэх шаардлагатай 18 аймгийн 65 сумдад нислэг үйлдэх төлөвлөгөө хэмээн бичжээ. Нислэг үйлдэх маршрутыг харуул Монгол орныг нар зөв тойрхох сумаар тэмдэглэсэн бөгөөд онгоц хөөрөх дуух цагийг тодорхойлж онгоцон сумлах шатхуун түгээх станцуудагч тэмдэглэсэн байна. Хэрв энэ онгоц нь нэр дэвшигчийн сурчлагаанд явахгүй дотоод нислэгт ашиглагдах байсан бол тухайн орон нутгийн нислэгийн цагийн хуваарьт орох бөгөөд тойрч нисэх шаардлагагүй гэдгийг мэргэжлийн хүмүүс хэлж байлаа. Ан 2 осолдсон нууцын мөрөөр. TBC2 MC онгоц хөөрснөө гинт яагаад осолдох болов? Онгоцны хөдөлгүүрт гимтэл гарсан уу? Эсвэл даац хэтэрсэн уу? Ер нь онгоц осолдсон шалтгааныг яагаад нуух болов? Цензургүй сурвалжлага үннийг хайж юу? TBC2 MS онгоц нь анх хэрэгтэй л техникийн зөвшөөрлийн гэрчилгээгүй ирсэн бөгөөд манай улсад нисэх зөвшөөрлийн аваагүй юм байна. Агаарын нислэг тэмцсэн гэрчилгээ авсан онгоцуудын нэрсийн жигсаалтыг иргэний нисхийн ерөнхий газрын вэбсайтын зөвшөөрөл гэрчилгээ хэсэг рүү ороод агаарын хөлгийн нислэг тэмцэх чадварын гэрчилгээ цэснээс гарч болно. Харин энэ хэсэгт TVC2 MS онгоцны нэр байхгүй байгааг үзэгч таач гисэн харж байна. Тэр бүхэл 6-р сарын 2-ний өдрийн нислэгтэн ч нисхийн аюулгүй албаны хяналтын зохицуулалтын албанаас ч огт зөвшөөрөл авалгүй хөрчээ. Огт зөвшөөрөлгүй онгоц яагаад Чингис хаан олон улсын нисэх буудлаас хөөрөх болов?
Зөвшөөрөл өгөөгүй байсан онгоцыг шууд нисгэж осолдуулсан энэ хэрэг одоогоос 10 жилийн өмнө болсон нэгэн эмгэнэлт хэргийг өөрөө эрхгүй санагдуулаад байгаа юм. Тэр бол Сэлэн аймгийн Мандал сумын нутагт төмөр унтраахаар нисээд эргэж ирээгүй Мий 8 нисдэг хэргийн осол юм. 15 хүний амь насыг авч утсан тэр эмгэнэлт хэрэг бол мөн л нисч болохгүй манамтай бороотой өдөр нэгэн албан тушаалтын онгоц нисхийг үүргэсэн байг. Тэр хүн бол тухайн үеийн гэрүүхий сайд байсан Бэгомбын инх бол. Харин энэ удаагийн хөөрөө дунсан онгоц бол мөн л түүний сонгуулийн сурталчилгаанд зориулагдсан онгоц байсан нь анхаарал татаж байгаа юм. Чингис хаан эсгүүдэлд осолдсон онгоцны дүрсийг авсан байсан камерын бичлэгийг кодлон нууцлж олон үед онгоцонд байсан хүмүүсийн нэрсийг ч нуусаар. Гэвч тухайн үед онгоцонд нийт 8 хүн байсан бөгөөд Ачабараны лед атсан байсан даац гэтэрсэн гих эхний таамгийг төрүүлж байгаа юм. Онгоцыг Белимосник Сергей Васильевич, Корчагон Валерий Александрович хэмээх орос нисгчид жолоодж явсан байна. ТВС-2 эмээс онгоцны далавч нь хурд сааруулагчтай учраас 80 метрийн өндрөөс унахтан шидсэн чулуу шиг бяц унаагүй бөгөөд зорчигч 8 хүн эсэн мэнд өнгөрсөн байна. Азар хүний амьдсдэгүүч эрсдэж болох нөхцөл байдлыг алан тушаалан урвуулан улс төрийн ашиг сонирхолтой нээцүүлсэн нь байж боломгүй үйлдэл билээ. Элсэлтийн ерөнхий шалгалтын тест задруулсан боловсруулын сайдын огцруулж чадсан чинь зөвшөөрлөгүй техникийн гэрчлэгээгүй онгоц хөргөж осолдуулсан зам тээврийн хөгжлийн сайдаан огцруулж хариуцлага тооцох үзээ.